сайн байцгаана уу? Өнөөдөр та бүхэндээ мод яг тарих арчлах энэ цаг үед модыг яаж арчлах уу? Арчлаханд юу нь юу ордог талаар одоо үндэсний цэцэрлэгт төрөлнгийн анхны ерөнхий инженер одоо миний хувьд бол бас энэ цэцэрлэгт төрөлнгийн ногоо ээж болсон оюун гэрэлтэйгээ бас ярилцах гэж байна. Тэгээд энэ модонд ямар арчлагаа хийх ёстой вэ? Энэ тал дээр бас зөвлөгөө өгөөч. Тэгэхээр одоо яг хаврын модны арчилгааны үе эхэлж байна. А тэгээд арчилгаа гэхэл хүмүүс бол услах, боордох гэдээ маш олон ажил хийдэг. А энэ ажил дотроосоо яг одоо өнөөгийн мөчид модыгаа ингээд нахаа задрахаас өмнө навшилт эхлэхээс өмнө хийх ёстой нэг арга бол огтлооны арга байгаа, арчилгааны арга. А ингээд огтлооныхаа аргыг болохоор дотор нь хэлбэржүүлэх, танах, тайрах гэсэн ерөнхийдөө гурван хэлбэрээр хийх ёстой. А тэгээ хэлбэржүүлэлт гэдэг маань бол тухайн модыг ямар хэлбэрт оруулах уу тэр хэмжээгээрээ одоо дитмийн гадна хэсгээр дандаа таналт маягаар хийн. А тайрах гэдэг маань бол энэ модоо зөв ургуулахын тулд ишний хэлбэрийг гаргах, мөн одоо энэ дитмийн зөв хэлбэрийг гаргах. А дээрэс нь энэ модлог ургамлаа одоо дитмийн гэрэлтүүлгийг нь зөв хэрэгтэй. Яагаад гэвэл энэ мод маань дитм өөрөө дотроо маш олон мөчөрж шигүү урган, зүв буруу урган. Тэгэхээр трийг нь ингээд огтлох энэгээ бол тайрлт гэж байгаа. А мэдээж бас нэг арга бол юу гэвэл энэ модондоо өтөлсөн, хатсан, механик гэмт авсан хэсгээ бол бас танд тайрна. А тэгээ энэ бүхнийгээ бол ерөөхд нь огтлохооны ажил хийх гэж ярьж байгаа. За өнөөдөр болохоор би энэ монс модон дээр яг ямар мөчрийг нь тайрах уу, ямар мөчрийг нь танжээж энэ маань зөв хэлбэртэ орох уу, дитмийн зөв хэлбэрийг яаж үүсгэх үү гэдэг тал дээр нь анхаарч одоо хэлбэржүүлтийг хий. Тэгэхээр энэ монс мод маань үнэхээр цэцэрлэгт хүрээлэнд хамгийн анхны тарсан модны нэг байгаа. Тэгээд маш жоохон байсан. Тэгээд өнөөдөр бас ингэж арчилж, хамгаалж ургуулсны үндсэн дээрс ийм сайхан болчихсон байна. Үндснийхээ хүзүүнээс ургасан одоо тэр доод хэсэг байна да. Энэ үндсэн модноос гадна үндснийхээ доод хэсгээс одоо илүү энэ ургацсан байгаа. Эднэрийг бол бүгдийг сайхан цэвэрлэх хэрэгтэй. Ингэж яаж одоо энэ үндсэн модоо сайн ургах вэ? За тэгэнгүүт үндснээс ургасан гэхээр энэ бүх мөчрүүдийг авна гэсэн үг. За эднэрийг ингээд авна. Жишээ нь. За хоёрдугаар нэг дор маш олноороо ингээд сагсааж ургасан мөчрийг авна. Яагаад гэвэл энэ бие биенийхээ ялгаагүй одоо мод хоорондоо ойрхон тарингууд нэг нэгнийхээ тэжээлийг авдагтай адилхан нэг үндстэй мод маань мөчр нь өөртөө бас нэг нэгнийхээ тэжээл нөлөөлдөг. Тэгэхээр энийгээ сайн ургуулахын тулд нэг дор одоо олноороо ингэж багсарч урсан. Одоо энэ гэхэд жишээлбэл нэг дор ингэж гурваараа ингэж ургасан байна. Тэгэнгүүт энийгээ бас ингэж цөөлж өгнө. За ингэж цөөлөхдөө бас мөчрийнхөө хэлбэрийг харна. За энийг энэнгээр авна. За болоогүй шүү. Энийг бас авна. За тэгээд энэ авахтаа өшөө юуг анхаарах вэ гэхээр ингэж доошоо уруу харж ургасан гэж ярьдаг бид нэр тэ. Мод мод дээшээ л ургасан шүү. Тэгэнгүүт доошоо унжиж ургасан мөчрөө авна. А дээрэс нь одоо хоорондоо мөчр хоорондоо одоо ингээд огтлолцол үүсгэж байгаа. Одоо энэ ихэд нөгөө мөчртөгөө ингээд огтлолцол үүсгэж байгааз ийм огтлолцол үүсгэж байгаа мөчрийг бас авна. Доороос ургасныг авах нь байна. Уруу харж ургаж байгаа мөчрийг авах нь байна. Мөчр хоорондоо огтлолцол үүсгэж байгааг бас авах нь байна. За өшөө дахиад нэг арга юу гэхээр одоо би нөгөө нэг залуужуулах гэж ярьсан тий. Тэгэхээр одоо энэ бол нилээ өтлцсөн мөчр харагдж байна. Бүр ингээд өхрөөд модчод бусад мөчр болоо. Тэгэхээр энэ өтлцсөн мөчрийг бас авах хэрэгтэй. Ингээд доороосоо эхлээд явах нь шүү дээ. Тэгээд анхаарах юм юу гэхээр одоо ямар ч модон дээр эхлээд 40 сант, 60 сант гэж ингэж одоо ишээ үүсгэн гэж анхаарах хэрэгтэй. Тухайн модныхаа наснаас хамаарат. А залуу модон дээр бол эхлээд нэг за 30 40 сант хүртэл ишээ үүсгэе да гэж бодно. За энэ дээр бол жишээлбэл нилээ одоо 10 шуу жил ургаж байгаа болохоор нэг 60 сант орчимд одоо ишээ үлдээ гэж бодоод энэ завсрах мөчрүүдийг бүгдийг авна гэсэн үг. Ингээд цэвэрлэн. Аа тэгээ мөчрөө хайчлахдаа хамгийн гол нь одоо энэ модонд тулгаад хит тулгуу байж болохгүй. Аа бүр хит хол ингээд ярдойтл нь үүсгэж авч болохгүй бас. За ийм мөчрүүдийг авна. Өшөө одоо нэг модны мөчр маань одоо энэ ингээд мөчр гарлаа гэхэд энэний бид нар суух гэж ярддаг энэ завсраас, найлзуурын завсраас гарсан мөчрийг бас авах хэрэгтэй. Яагад үгээр энэ үндсэн энэ дитэм үүсгэж байгаа энэ мөчрт маань саад болж гэн гэсэн үгнээс тийм мөчрүүдийг бас авах. За одоо энд
Одоо энэ гээд дөрүүчийн бас уруугаа урууж байгаа мөчт маань бас орцог байна. Энийг авна. А нэг дор олон мөчрөхтэй энэ бас ингээд салаалаад ургацтай байна. А энэ үнжиж ирээд энэ тогтсон үүсгэж байна. Энэ мөчрийг бас авчлаа гээд гих жишээтэй. За тэгээ ингээд бид нар мөчрөө авчлаа. Мод маань бидний огтлсон хэсгээр ингээд шарахтай үлдэнэ. Тэгэхээр энэ мөн л ялгаагүй энэ мөчр чинь өөрөө үндсстэйгээ бас тэжээлээ авдаг сууг судагтай л байгаа. Тэгэхээр эндээсээ одоо яг энэ хаврын үйлдэл төр чийг алдаж эхэлнэ. Дээрэс нь энэ маань шүүсээ татна гэдэг чинь үндснээсээ хамаг тэжээлээ авч байгаа. Тэнгүү тэр тэжээлийг бас алдаж эхэлнэ. Тийм болохоор бид нэгийг хяргаал хяргасан даруйда одоо битүүлж өгөх ёстой. Инхинд бол бид нар одоо ашиглаж байгаа юм бол яг өнөөгийн нөхцөл бодох хатаагчгүй бодох байна. А өшөө дахиад одоо ланы тус ашиглаж болно. Тий ланы тусаар ингээд битүү шаваад өгч болно. Эдгээр чинь бүгдээрээ огтлоондоо л орж байгаа байхгүй юу? Огтлоо, модны огтлоо гэдэгтэй л орж байгаа. Тэгээ огтлоон дотроо одоо залуужуулна гэх юм бол хөвгшин, хатсан, механик гэмтэл авсныгаа хөрөөт чинь. За энийг эн чинь бас л огтлоо шүү дээ. За тэгээд тайрна гэхээр яг ингээд мөчр дээрээ ингээд огтлохыгоо хэлж байгаа юм. А танна гэхээр зөвхөн нахан дээр ингээд ширвэж явахыг хэлж байгаа байхгүй юу? За сая манайх ингээд Улаанбаатар хот даяараа цэцэрлэг түрээр нь ч ялгаагүй ингээд модны угаалт явлаа шүү дээ. Энэ чинь хамгийн чухал одоо жил жилдээ хийх номер 1 ашиглахны ажил байхгүй юу? Ягаад гэвэл энэ их тоорс дортгон чинь янз бүрийн өвчин, бактери, одоо хортон шавжны үүсгэр болох юм юутэй. Суурьтай. Тэгэхээр тэрийг бүгдийг угаагаад ингээд цэвэрлээд өгчин гэдэг чинь модоо сайхан цэвэрлээд өгчин. Тийм. Одоо хавар эхний ажил бол угаалтын ажил гэж байна тийм. Угаагаад дуусчлаа. Тэгэнгүүт араас нь бид нэр ингээд шуулт ишээ сайхан гаргаад ирсэн тохиолдолд хийх нэг ажил бол мод шохоох ажил. Мод шохоолтыг хүмүүс ингээ гой сайхан цагаан цэвэрхэн харагдах гэж хийж байгаа гэж байгаа. Энэ үлт юм биш. Ягаад гэвэл энэ шохоо маань өөрөө тодорхой өндөрт хийгдэж байгаа. Тэнгүүт нөгөө нэг тортгоор буусан хортонч бай, энэ хөрсөнд байгаа хортонч, шинээр ирэх хортонч хамгийн түрүүнд модныхоо одоо ишээр дамжиж дээшээ өгсөн. Одоо зөөлийн шилмөөс навчандаа өрхөнд бол тэнгүүт ишээр дамжих хугацаанд тэр чинь шохоог иддэг байх нь нөгөө хорт өөрөө. Тэгэхээр тэр хорхооч нь дотроос нөгөө шохоондоо түлэгдээд ингээд явж эхэлнэ. Тийм болохоор тэр чинь хортноос хамгаалах бас хамгийн анхны энгийн арга байхгүй юу? Хов хүмүүс ч гэсэн ялгаагүй модоо бол одоо таналтайралтай хийх хэрэгтэй, угаах хэрэгтэй, тэгээд шохоотлтой хийх хэрэгтэй. Шохоотлтой ачаал бүтэл өртөл юм. За модныхоо хэлбэржүүлэлт гэсэн хэлбэржүүлэлтэн дээр голцоо таналтайралт хийдэг гэж би хэлсэн. Тэгэхээр одоо хүний гар хүрхээргүй дээд хэсгийгээ би нөгөө нэг ширвэн гэж ярьсан шүү дээ. Тэгээ энд ийм урт штэй ийм зориултын хаачаар нь тэр жижиг нарийн мөчрүүдийг ингээд тамж өгч байна. А гар хүрэх хэсэгтээ бол бид нэр гар хаач сикатраараа хэрэглэнэ. А бүдүүрсэн одоо тийм том мөчр дээр бол хөрөөгөө хэрэглэнэ. А өшөө сүлийн үед бол одоо бүр ингээд яг энэ багцтайгаа адилхан бүр дээд бүдүүрсэн хэсгийг хөрөөтгөр бас тийм хөрөөнүүд бол гарчсан байгаа. Яг одоо энэ тохиолдолд бид нэр мөчр маань залуу жижиг нарийнхан болохоор зүгээр юм орон хаачаар л ширүү ширүүд явчихна. Танаас таарсан мөчрөө одоо ачиж хурааж авчихна. Хамгийн гол нь энэ ажил бас их чухал. Яагаад гэвэл бид нэр оглоо танаа таарад өгчихсөн бол гарсан хог хаягдлаа даруйхан авч хаях хэрэгтэй. Тэгэхгүй бол нөгөө хоёрдогч хордогч хортон буюу одоо нүүж ирж байгаа хорхоонууд чинь хамгийн түрүүнд идэх хоол тэжээд энд бэлтчихэж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр хорхоо үүсэх нөхцөлийг бүрдүүлж байгаа. Тийм болохоор тэрийг хурдан авч талбайгаас холдуулах хэрэгтэй. Хаях хэрэгтэй. Эсвэл бүр сайхан жижиглээд тэрийг хатаагаад компостонд ашиглаж болно. Одоо дараагийн нөгөө хөрс боловсруулах тэрэндээ ашиглаж бордонд ашиглаж болно. Сая танал тайралт хийсэн. Тэгээд тэр танал тайралт хийснээсээ одоо ашигтай мөчрөө аваад эргээд модоо шинээр үржүүлж болдог. А энэ нь бол ямар ажил вэ гэхээр модцсон мөчрөөр одоо модыг ургуулах гэсэн ажил байгаа. А тэгэхээр бид нэг ихе сая бол хэд хэдэн янзын мөчрөө тайраад авчиж байгаа. Тэгвэл ямар мөчр байж болох вэ гэхээр жишээлбэл энэ ингээд салаалаад ургачихсан. Одоо 1-2 жилийн өсөлтөд ийм мөчр болохгүй. Ерөөсөө л модцсон мөчрөдөө 1 жилийн ургалттай л ийм өсөлтийг сонгоно. Энэ л одоо өшөө ингээд энэ шиг ингэж салаалж гарсан мөчрүүд байхгүй аа. Ерөөсөө л ингээд 1-2 жилийн ийм саваагаар ургасан. За тэгэд энэ модцсон мөчрөөсөө бид нар одоо харандаа гэж ярьдаг. Энэ бэлтцсэн байгаа маань энд байна. Ингээ харандаага бэлтгэж эхэлнэ.
нахаага харжгаад 4-5 нахаан дээр 4-5 ширхэг нахаатай кисгийг нахааныхаа тий нахаа маань энд байна. Тэнгүүд нахааныхаа дагав ингэж дашуу бэлдэнэ. Ингээд нахаандаа бүр тулахгүйгээр. За энэ яагаад дашуу бэлдэж байгаа юм бэ гэхээр зэрэг одоо модоо суулгахаар нахаа маань энд байгаа тий. Энэ нахааг бид нэр мод болгоно гэх юм бол энэ тайрсан кисэг маань сүудэр тал руугаа харж өгнө. Хэрвээ ийм байх юм бол эндээс дахиад нөгөө нэг хаталт маань үүсчихлээ шүү дээ. Тэгэхээр модцсон мөчрөө ингэж бэлтгэж аавна. Нэг жилийн өсөлттэй ийм шулуун одоо хар хунаар их юм ингээд шулуун ургасан ийм мөчрийг сонгож аавна. Түүнээс нь салаа өчгсөн 2 жилийн 3 жилийн настай ийм мөчр болно. Ингээд мөчрийн сонголтоо энэ дээр анхаарах хэрэгтэй. Тэгэхээр бид нар нөгөө тайрсан тансан модноос модныхаа мөчрнөөс ийм үдэ ялгаж авна гэсэн. За тэгээд ингээд модцсон мөчрөө ингээд бэлтгэчлээ. Бэлтсний дараа яах вэ гэхээр хамгийн түрүүнд нэг угаалт юм. Одоо марганцтай усанд. Марганцтай усандаа энийг нэг 2-3 цаг байлгаж гаад тэгээд багцлалт боцсон байгаа шүү. Энийг ингээд угаалт юм. А дээрэс нь одоо мөчр ингээд ургуулахын тулд үндэс итвчүүлэгч гэж байдаг. Гидроксич гэдэг. Үндэс итвчүүлэгч ашиглах юм бол энэ маань илүү сайн үндэс авна. А хэрвээ тийм байхгүй гэх юм бол яг ургалтаа дэмжих үүднээс нь одоо бидний хамгийн гарын доорх бүтээгдэхүүн юм бол гүмний бордоо байдаг. Манай хими үрэлэн гаргадаг шүү дээ. Нүрснээс гаргадаг. Гүмний бордоо ашиглаад гүмнийхээ бордоонд нэг 24 цагийн нэг дэвтээгээд энэ чинь маргынстаа усандаа 2 цаг хийчээд одоо энийгээ цэвэрлчих чаа гэсэн янз бүрийн хорхоонгөө. Тэгчээд гүминтэй усандаа энийгээ нэг 24 цаг. Гүминтэй ус чинь хийц байгаа. 24 цаг байлгана. А 24 цаг байлгачаад одоо энийгээ болтносоо аваад талбайгаа мэдээж бэлтгэсэн байгаа. Талбайдаа ингээд тарьж эхлэнэ. Нахаа маань энд дээр нахааныхаа дагуу хаажсан байна. За ингээд хөрсөндөө бэлтгэсэн хөрсөндөө 45 градусын налуутаагаар мөчр хоорондоо 30 см-ийн зайтайгаар тарьж өгнө энийгээ. Хөрс маань сул бэлтгэсэн байгаа. Хөрсөө гişглээ. Нахаагаа сүудэр тал руу нь харуулаад ингээд тарьлаа. Тэгэхээр энэ хөрсөн дээр ганцхан л нахаа үлдэнэ. Тэгээ энэ үлдсэн ганц нахаа маань дэшигэ мод болоод ургана. Одоо ингээд нэг жилийн өсөлт ингээд ургана. Тэгэнгүүт эндээ одоо бид нэр титэм суулгах хэрэгтэй шүү дээ. Титэм суулгахын тулд энэ ороо нахаа дэх хэсгээс нь дахиад танаад өгчнө. Тэгээ эндээс танаад өгөхлөөр одоо энийг яг ингээд нэг жижиг өсөлт маань ингээд ургалаа гэж үзье хэдүүлээ заа ёо. Тэгэнгүүт ингээд урангууд нь ороо хэсгийг ингээд тайраад өгөхлөөр одоо энэ хажуугийн нахаанууд тий ургацсан байна. Хажуугийн нахаанууд маань титэн болгоод ингээд 2 жилийн дараа стандартны суулгацгаар. За ингээд стандартны суулгасаархад бид нэр энэ мөчрөө налуу суулгасан шүү дээ. Энэ налуу суулгадаг маань ямар учиртай юм бэ гэхээр буцаад энэ модод ирэх хэрэгтэй. Та одоо энэ налуу хэсгээс ингээд гişгэн. Налуу хэсгээс ингээд гişгэнгүүд нөгөө модны маань үндэс гимтггүйгээр ингээд гарч иж байгаа байхгүй юу? Тэгэхгүй ингээд их суулгачих юм бол бас хэцүү шүү дээ. Тэгэхээр энэ мөчрөө бол бортхон тарьбийн давуу тал нь юу гэхээр бид нэл ил талбай тарьсан мөчрийг болохоор ухаж авах гэж үнс гимтээдэг гэж ярьдаг шүү дээ. Тэгэхээр энэ бортхон тарьснараа энийг шилжүүлэн суулгах шаардлагагүй, өөрөөр хэлбэл мод үржүүлгийн боожуулгаар дамжуулах шаардлагагүй. Шууд одоо 2 настай 3 настай болоод ирэнгүүт нь тэр цэцэрлэгжүүлтийнхаа талбаар шилжүүлээд тарьчих боломжтой. Тэгэхээр энэ бортготой хөрс маань бас л адилхан нөгөө нэг талбайд хөрс бэлтгэдэг адилхан хөнгөө хөрс бэлтчихэж байгаа. Тэгээ хөнгөө хөрсөн дотроо нэг юм бортгон дотор нэг мод ургуулна гэж бас нөгөө навчаа а нахаага налуу хэсэгтэйгээ одоо энэ сүудэр тал руугаа харуулаад тэгээл ингээс суулгачихна. Ялгаа нь ерөөсөө л энэ ухаж авах ажил гэдгийг үл хийхгүй. Мод их шууд нөхөө бэлтгэсэн л бол энийгээ шууд шилжүүлэн суулгана. Хоёрдугаарт ургалтын хувь дээр бол энэ нь одоо үндсийг хөндөхгүй болохоор илүү давуу талтай. За тэгээд одоо бид нэр бортгондоо тарьсан хамгийн гол нь энэ бортго маань нэг анхаарах ёстой юм нь юу гэхээр бидний хийсэн хөрс маань хязгаарлалттай. Энэ чинь шим тижэлэн бас хязгаарлалттай гэсэн. Тэгэхээр ил талбай тарьсныгаа бодвол харьцангуй их одоо бордоо шаардлагатай гэсэн. Услагаагаа аль болох бордоотой ил талбай тарьснасаа араа нэг дахин давуу хийж өгнө. Аа нөгөө талаас одоо би энд юу их гэдэг нь вэ? Бортготой хөрсөө ингээд хөрсөндөө мөчрөө тарьчлаа.
тарсны дараагаар үрцээр хөдөлж байгаа. За энэ үрцээр хөдөлж байгаа гэж байна. Ямар ач холбогдолтой вэ гэхээр үрц маань өөрөө чийгийг хадгалах чадвартай. Өөрөөр хэлэх юм бол энэ бортготой одоо мод маань наранд амархан хална. Нөгөө хөрсөнд байгаагуд бол амархан хална. А өшөө ингээд хөрсөндөө хагарна. Хөрсөнд хагаралт үүснэ. Тэгэхээр энэ үрцэс бол хөрсний хагаралт үүсгэхээс хамгаалахын зэрэгтэй. Энэ модыг өнөөдөр услаллаа гэхэд одоо 3 хоногийн дараа услах шаардлагатай байсан бол үрцэс дэвсж өгснөөр 5 хоногийн дараа услана. Өөрөөр хэлэх юм бол шууд нарны тусгалын температурыг 5 юм бууруулж өгдөг юм үрцэс. Одоо гадаа их халуун байн задгай талбай тарсан мод маань ингээд үрцлээгүй талбай мод маань хөрсөн ингээд өнгөн хэсэгтэй хатцсан хагарсан байхад үрцтэй талбай хавд ингээд үрцний яраад үцэд яг үрцний доод хэсэг хөрс хоёрын хооронд чихтэй байдаг. Энэ л давуу талтай. Тэгээ анх цэцэрлэгт хүрээлэн нийслэлийн өмчт үйлдвэрийн газрын дарга болоод бид нар яг 27 хүнтэй байгуулагдаж тэр үед яг оюун гэрэл маань энэ ерөнхий инженер гэдэг энэ одоо хариуцлагатай ажлыг аваад одоо оюун гэрлийнхэн удирдлагын доор бас бид нар яг энэ модуудыг тарьсан тэр үед бид нар бас 110 мянган гаруй модыг тарьж ургуулж бас 95% ургалттай байсан. Одоо ямар хэдийн хэмжээний мод энэ тарьж ургуулж байгаа? Одоо манайх чинь тухайн үед 21 зүйл гэж ирсэн. Одоо 32 зүйл болсон. Зүйлийн хувьд бол нэмэгдсэн. А модлог ургамлын хувьд бол мэдээж жил жилд хавар намрын мод тарилтаар нэмэгдэж байгаа. А ургалтын хувьд бол манайх 98 хүртэл ургалтын хувь үзүүлчихсэн байгаа. Тэгээ энэ их модонд бол 98 хүртэл ургалтын хувь үзүүлнэ гэдэг маань нөгөө талбайдаа эзэнтэй манайх одоо ингээд арчилгаа тогтмол хийгдэх л одоо ач холбогдол. Тэгэхээр бас олон улсын хувьд ч гэсэн бид нар бас туршлага судлаад явж ирсэн. Ер нь тэгээд 80% ургалт ч гэсэн сайн ургалт гэж үздэг юм бэлээ. Тэгээд тэнцээ одоо та бүгд хараараа яг бүр үрээр нь тарьжсэн ургуулсан нарс шүү дээ тий. Тэгээд энэ хэсгийн модоо дандаа бас яг 10 жил ургаж байгаа ийм сайхан модоо тий. Тэгээд цэцэрлэг түрээлэнгийн хамт олонд Эрдэнэ тул даргатай цэцэрлэг түрээлэнгийн хамт олонд үнэхээр талархаж байна. Энэ модыг арчлах гэж эзэнтэй байлгаж ингэж бас өдий зэрэгтэй авч явж гэнэ гэдэг бол бас нүр их хөдлөмөр байгаамаа. Энэ тухайн үедээ бол яг хуу 1.5-аас 2 метрийн өндөртэй нарс тарьсан байх ёстой гэж шаардлага тавьсан. Тэгэхэд энэ компани бол нэг 50-60 санттай. Гэхдээ бид нар үрээр нь тарьсан юм аа. Энэ үрийн нарсаа гэж. Тэгэнгүүт бид нар за энэ үнэхээр л ургаж байгаа амь дэмчиндээ гэж аваа 50-60 санттай нарс тарьсан. Тэгэнгүүт одоо энэ надтай ингээд харьцуулбал өдөө өчлөө ургацсан байгаа хгүй тий ашлгаа хийгээд. Тий тэгээ энэ маань юу гэсэн үг лэр модыг баг гэж голохгүй жижиг гэж голохгүй тарьж ургуулад арчлахад бол ингээд баг шууд том мод авчирснаасаа дутхааргүй юм сайхан өндөр болоод ургацсан байгаа. За эднэр байна. Өшөө бас үрээр тарьж ургуулсан Монгол хайлаас гээд одоо тухайн үед бас Монгол хайлаас ирсэн гашлаг байна. Биднийг ажил хүлээж авахд нэг мөлхөөл модоо тоож авчихсан. Нэг тийм л өндөр. Одоо тэгээд хэдэн жил засаж хэлбэржүүлээд сайхан жигд орон зайгаа нөхөөд ийм сайхан том ургацсан байна. Хамгийн гол нь тухайн орон нутгата үрээр тарьж ургуулсан мод гэдэг бол шилжүүлэн суулгад бол төсвөр төвчээртэй илүү халуу өвөл илүү их хөтөн болдог штэ их салхитай тий. Тий. Яг байршлын хувьд бол туул голын сав дагуу байрлаж байгаа. Аа тэгээд 100 бол харьцангуй одоо хотын төвд ихэд ингээд 30 юмтэй байдаг. 35 юм хүртэл халдаг. Яг л энэ доороо хайр гарахаг тэгээд дээд хэсэгтээ тодорхой газарт нь аливын ширэгт гэдэг эсрэхэг тийм хөрстэй. Бусад ихэнх хэсэг нь ингээд хайрхтай ийм газар болохоор халалт их өгдөг. Аа өвөл болохоор голынхоо жаврыг дагаад хотын төвд одоо нэг 30 юм хүүтэн байдаг. Энд 35 юм хүүтэнтэй байдаг. Тэгэхээр энэ эрс тис байдлыг төсвөрлөөд ингээ ургаж байна гэдэг маань одоо эндээ дасан зохицох чадвар сайтай байна л гэсэн. Ер нь бол манай энэ дасан зохицох чадвар сайтай гэдэг энэ моднууд маань болохоор Монгол орондоо дандаа тарьж ургуулдаг. Ихэнх үр мөчрийг нь Монгол орноосоо бэлтгэдэг. А тодорхой хэмжээний нэг цөөхөн зүйлийн мод бол энэ шинжлэх ухааны ботаникийн хүрээлэн дээр нутгшуулчихсан ургах боломжтой юм аа гэд үнэлт гарсан тийм моднууд бас байгаа. Яг энэ мод тарих арчлах энэ цаг үед үнэтэй зөвлөгөө өгсөн одоо үндэсний цэцэрлэгт хүрээ
хөрөлөнгийн ерөнхий инженер оюун гэрэлтэй маш их баярлалаа. Тэгээ амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэн ч гэсэн амжилт хүсье.